Сайн бацхан үзэгчдээ өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу? Монголын үндэсний олон нийтийн телевизийн өглөө хөтөлбөрийн уран бүтээлчд та бүхэндээ зориулсан шин дугаараа эхлүүлж байна. 120 минутын турш студиэсээ бэлтгэсэн мэдээлэлээ шууд дамжуулан хүргэх болно. Өнөөдөр эрүүл мэндийн чиглэлээр мөн спортын сонир сайхан гэд зочдыг бид студиэд уран ярилцахаар төлөвлөлөө. Зам мэдүүлчдийн хаан бэлтгэсэн